Сайн байцгаана бүсгүүчүүдээ City Women подкастын маань энэ жилийн анхны дугаар үүгээр эхэлж байна. Тэгээд энэ удаагийн дугаар маань олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр бас бичигдэж байгаа юм онцлогтой байгаа. Тэгээд энэ удаагийн маань дугаарын зочноор Улсын хурлын гишүүн Социал-демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Өрийн Туяа оролцож байна. Нэг асуултыг асуухыг хүсэж байна. За тэрний үе гэхээр Өрийн Туяа гишүүн маань багада ямар охин байсан бэ? За яста хүүхд нас руугаа эргэж хараагүй удсан байж шүү. Би ч айлын бага охин л доо. 6 хүүхэдтэй айлын бага охин. Тэгээ аав ээжээр маань цэргийн хүмүүс. Тэгээ ерөнхийдөө тушаал аваад командор явдаг хүмүүс чинь одоо бас цаг наргүй ажилладаг. Өглөө эрт гараад орой бүрийн улсаа нэрдэг ахш нартайгаа их цагийг өнгөрүүлдэг. Айлын бага хүүхэд 3 охины бас бага. 3 ахтай 2 эгчтэй. Харьцангуй би бас ирэх өссөн хөвчөө гэр орны ажилд бол харьцангуй бас баг орж исэн юм шиг байгаа. Ах эгч нарынхаа буйнд хичээлээ их сайн хийдэг. Хичээлээ их боломжоор маань ах эгч нар маань бас их сайн хангадаг байж. Тэгээд бас их тийм нийгмийн идэвхтэй хөвгт байсан. Нийгмийн аливаа ажил арга хэмжээнд бол их идэвхтэй ордог байсан. Скаутинг гишүүн байлаа. Нэг ертөнцгээд нэгдсэн үндэсний байгууллагаас одоо зохион байгуулж байсан хүүхдийн одоо сайн дурын байгууллага байсан. За энэний бүх шатны хуралд оролцож байлаа. За тэгэл мэтгэлцэн клубээр Карл Попфрийн мэтгэлцэнээр явдаг. Шүүлэг бичин хурал тулахдоор нь за ер нь нийгмийн их идэвхтэй хөвгт байсан. Тий. Тэгээд одоо хүүхэд нас маань бол Говьсанбарын аймаг Чойрт өнгөрсөн. Тэгээд одоо эргээ санахад бол 10 жилдээ бас их харьцангуй идэвхтэй нийгмийн идэвх сайтай байсан маань өнөөдөр бас нийгмийн оролцоонд илүү байх боломжийг надад нээж өгсөн болов уу гэж бас ах эгч нартай баярлдаг шүү дээ. Тэр боломжоор хангаж байсанд нь тий. Тэгвэл та өөрийнхөө бага насыг нэг үгээр илэрхийлвэл ямар хүүхэд байсан бэ? Хамгийн аз жаргалтай л үе. Хүний ер нь хүүхэд нас гэдэг бол хамгийн аз жаргалтай үе гэдэг. Хүн юунд санаа зовхгүй зөвхөн одоо өөртөө цаг гаргахад тий ээж аавынхаа хэлсэн ярьсан загсныг л хэрэгжүүлж чадчихвэл ер нь тэгэл одоо болцдог байлаа шүү дээ. Ямар ч одоо тийм ачаал гэдэг юм уу илүү тийм одоо юу гэдгийг хүсэл мөрөөдлийнхөө төлөө л явна гэхээс биш ямар нэгэн ачаал дарамтны стрессгүй тийм сайхан цаг үе юм билээ хүүхднээс. Тэгээ би бол их л аз жаргалтай охин байсан. Тэгэхээр аз жаргалтай охин байсан гэж тодорхойлох нь тийм үү? За ер нь өмнөх оролцогчд маань чинь би нийтэд охин байсан. За эсвэл би маш сахилгагүй охин байсан гэд өөртөө тодорхойлт байна. Тэгэхээр манай өөрийн гишүүний хувьд бол маш аз жаргалтай. За тэгээд нийтч бага насыг өнгөрүүлжээ. За манай энэ удаагийн дугаар бол олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан одоо бичигдэж байгаа юм дугаар байгаа. Тэгэхээр та сая Социал-демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчөөр сонгогдсон. За таны бодлого шийдвэр надад одоо яг ээж хүний хувьд маш их одоо туссан. Women гэд 5 толгойд бодлогыг та төвшүүлж ирсэн. Тэгэхээр хоёулаа тэр 5 толгойд бодлогынхаа талаар бас манай эмэгтэйчүүдэд тайлбарлал гэж би бодсон. Тэгээд хүүхэд наснаас шууд бодлогын шууд шилж аюу хурдан явлаа. Тэг. Саяхан одоо за бид нар ч ерөөсөө цагаан сарын өмнөхөн 2 сарын 14-ний өдөр за бас гэгэн хайрын өдөр тий манай Социал-демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны ээлж тус 8 дугаар их хурал болж за бодлого шийдвэр хит ирээдүгөө тодорхойлох энэ стратеги ач холбогдолтой асуудлуудаа хэлэлцэж удирдлагын бүтэц бүрэлдэхүүн бас шинжлэгдсэн. Өнгөрсөн оны 11 сард манай Монгол Ардын намын 31-р их хурал хуралдаж энэ хурлаар бас бодлогын асуудлууд тодорхой болж энэ бодлогыг хэрэгжүүлэх одоо баг бүрэлдэхүүн үзэл баримтлал концепцээр шинжлэх ийм ажлууд бол үештэй хийгдэж явж байгаа. Тэгээ тэрний нэг л үргэлжлэл ажил дэрэгдэх байгууллагууд дээр одоо хийгдэж явж байгаа гэж ойлгож байна. Эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчд нэр дэвшигтэй би 5 тулгуурт 5 хөгжлийн 5 бодлогыг одоо дэвшүүлсэн. За энэ бол women гэдэг англи бүсгүүчүүд гэдэг үгийн одоо англи үгний эхний 5 үсгээр WOMEN гэдэг. Тэгээ энийг яг монголчлоод ингээд нэг нэгээр наваад ирэх юм бол эхний бодлого бол well-being буюу эрүүл оршихуйн асуудал. Ер нь бид нар ингээд өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлээ. Өөрөө эрүүл бай, үр хүүхдээ эрүүл байлгая. Цаашлаад нийгмийн сэтгэл зүй, нийгэм одоо сайн сайхан байдлыг бий болгоё гэх юм бол эмэгтэй хүн өөрийнхөө биеийн эрүүл мэндээс эхлэх ёстой юм байна. Сэтгэлийн эрүүл мэндээс эхлэх ёстой юм байна. Оюуны эрүүл мэнд буюу сэтгэлгээний боловсролын асуудлаас эхлэх ёстой юм байна. Тэгэхээр энэ гурван эрүүл мэндийн тулгуур дээр ер нь бол нийгмийн сэтгэл зүй, нийгмийн эрүүл мэнд орших юм байна. Тэгэхээр эмэгтэй хүн, ээж хүн гэдэг бол их дэлхийн эх орны үндэс гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл бид нэр их сайн сайхан зүйлийн үндэс болж
өөрсдийгөө бас бэлэгдэж биднийг ч бас ингэж авч үзэж байгаа үед эмэгтэйчүүд эндээ манлайлал үлгэрлэлээ үзүүлж нэгдүгürt өөрсдөндөө цаг гаргаж ирүүл бай. Хоёрдугаарт үр хөвгтөө сайхан эрүүл өсгий, гэр бүлийн эрүүл өсгий. Ер нь тэгээд айл гэр бүлийн эрүүл мэнд эзэгтэй хүнээс хамаардаг шүү дээ. Нөхрийнхөө аяганд те хүүхдүүдийнхээ ходоод руу юу хийх үү гэдгийг шийдвэрийг ээж хүн гаргадаг. Дэлгүүрт ороод худалдаа авалт хийхээс эхлээл бид нар бүх шийдвэрийг ходоодонд орох хоолны орцны бүх шийдвэрийг гаргаж байгаа юм шүү дээ. Тийм учраас энэ бүх зүйл дээр хамгийн түрүүнд манлайлал бол эмэгтэй хүнээс бидрээс өөрөөс эхлэх юм байна. Хоёрт нь opportunities буюу боломжууд гэж авч үзсэн. Тэгээд хүн болгонд боломж байдаг. Гэхдээ энэ боломж тэгш байх ёстой. Ялгаатай байж болохгүй. Хэн нэгэнд илүү боломж олгогддог, дабл стандарт үйлчилдэг байх ёсгүй л гэж үзэж байгаа. Өнөөдөр эмэгтэйчүүд гендерийн асуудал ярихаар за эмэгтэйчүүд ингээд нэг давуу эрхийн төлөө яриад байгаа юм шиг ойлгодог. Гендер гэхээр эмэгтэй хүний асуудал юм шиг ойлгодог болсон. Зөвхөн гендер гэдэг бол өөрөө хүүсийн тэнцвэр тэгш байдлын тухай асуудал. Нөгөө талдаа бид өнөөдөр квот гэж ярьж байгаа. Энэ бол яг уу цаг үеийн аргацсан л хэлбэр шүү дээ. Яг тэгвэл айл нэг хүүсийн тэнцвэр, айл нэг хүүсийн оролцоо бага тэнцвэр хангахдахгүй байгаа учраас түүнийг л орлуулж байгаа хэлбэртэд энэ өнөөдөр дутагдж байгаа эмэгтэйчүүд байна л та. Тийм учраас эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхүүднээс квот яриад байдаг. Уг нь зүй ёсны зарчим нь төрт ёсны үнэлэхүү, төрт ёсны одоо үнэт одоо шин чанар юунд хадгалагддгүү гэхээр хүнийг аливаа гендерээр юм уу өнгө зүс харагдах байдлаар нь хийж байгаа ажил, гүйцэтгэж байгаа гүйцэтгэл үр дүн ур чадвараар нь үнэлдэг байж энэ төрт ёсны үнэт зүйл орших юм. Тийм болохоор энэ оролцооны асуудал дээр бол хүн болгон тэгш боломж байгаасай. Тэр боломжийг эмэгтэйчүүд бид өөрсдөө шүүрч авдаг байгаасай. Олдсон боломжийг шүүрч ашигладаг байгаасай. Тэр боломжийг тэгш байлгана гэдэг бол илүү их тэр боломжийг ашиглах одоо гарцуудын нээж өгөх асуудал л да. Тийм ч учраас өнөөдөр Монгол Ардын намын дарга учрал даргын бас одоо 31-р их хурал зарласан бодлого шийдвэр гишүүн төвтэй гишүүндээ ойрхон бах намын бодлого зарлагтаа эмэгтэй гишүүдтэй илүү их ойр ажиллахын тулд хүрхийн тулд тэднийг нээж илрүүлэх эмэгтэйчүүдийг боломжийг нь тэгш болгохын тулд энэ эмэгтэйчүүдийн академик байгуулна гэж зарласан. Тэгээ энэ хүрээнд академи байгуулах ажлын бол бас мөрийн хөтөлбөр бодлоготой оруулж боломж гэсэн сэдвээр авч явж байгаа. Гурав дахь бодлого бол motherhood буюу их хүүхдийн асуудал. Тэгээ их хүүхдийн асуудлыг ярихаар нийгэмд нэг юм эмэгтэйчүүдийн асуудал юм уу хүүхдийн асуудлыг ярихаар заавал эмэгтэй улс төрчийн ярих ёстой, хийх ёстой, авч явах ёстой сэдв гэж хардаг. Боловсрол, эрүүл мэнд одоо юм нийгмийн зөөлөн дэдцийн асуудлыг эмэгтэйчүүд авч явах ёстой гэж хардаг. Гэтэл уг нь бол эн чинь нийгэм өөрөө оршин тогтнож байгаа нийгмийн хамгийн энгийн одоо суур бүтцэн өөрөө гэр бүлийн асуудал, гэр бүлд юуны ямар асуудал хөндөгдгүү гэвэл гэр бүлийн гишүүдийн асуудал, нийгмийн зөөлөн дэдвцийн асуудал, хүн бүрийн асуудал байхгүй юу. Тэгээ хүсүүсэйг нийгэм ингэж хүлээж авч байгаа үед ч гэсэн энэ дэр эмэгтэйчүүд манлайлж явахаас өөр арга байхгүй. Тийм болохоор социал демократ үзэлтэй нийгмийн манлайлагч эмэгтэй байя гэвэл бид эмэгтэйчүүдийн асуудлыг, хүүхдийн асуудлыг, гэр бүлийн энэ үндсний асуудлыг ярихаас өөр арга байхгүй. Гэр бүлийн асуудал яриад ирэхээр заашгүй өнөөдөр асаргуй эдийн засгийн асуудал яригдчихэж байгаа. Тэгээ манай улсад асаргуй эдийн засгийн асуудлыг нэг талдаа бизнес агуулгаар нь эдийн засгийн бас нэг төрөл гэдэг агуулгаар нь авч үзэх шаардлага байна. Нөгөө талдаа асаргуй эдийн засаг бол эмэгтэй хүний үнэлэгддэггүй хөдөлмөр энэ дотор явдаг. Эмэгтэйчүүд бид ар гэрийнхаа ард, үндсэн ажлынхаа ард маш олон ачааллыг дааж өөрч явдаг. Маш олон сорилтуудын өмнө их олон ачаа чирж явдаг тийм. Энэ өрсөлдөөн бол бас тэгшүүс байгаа дээ шүү дээ ачааллын үед. За гэтэл энэ дааж яваа ачаа нь өөрөө асаргүй эдийн засагтай шууд холбоотой. Үр хүүхдээ асарна, аав ээжигээ асарна. Бас тусгай хэрэгцээтэй одоо тий тусгай хэрэгцээ шаардлагатай байгаа гэр бүлийн гишүүд найз нөхдөдөө хүртэл халамжаа тавьж идэг, анхаарч идэг. Өөрийнхөө цаг завыг өөрийгөө асаргаж гисэн одоо энэ ч уг нь асаргүй эдийн засаг бас агуулга болж орох ёстой шүү дээ. Тэгээд гэр бүлийн ажил эмэгтэй хүний ардаа өөртөг, үр хүүхдээ өсгөх, гэр бүлдээ анхаарал тавих, гэр орныхаа ажлыг зохицуулах гэдэг энэ бүх юм чинь үр хүүхдээ өсгөхөөс эхлээд энэ бол бүгд л асаргүй эдийн засгийн асуудал. Тэгэхээр бид эмэгтэйчүүд илүү их боломжоор нээж за эмэгтэйчүүд ажил хөдөлмөр хийх, нийгмийн харилцаанд идэвхтэй оролцоход нь ард нь асаргүй эдийн засгийг хэрхэн яаж хөгжүүлж ээж энэ боломжийг бий болгох юм бэ гэдэг энэ бодлого бол motherhood бодлогын хүрээнд хэд хэдэн уншидтай хэрэгжихээр тооцож гарч байгаа. За дөрөвт бодлого бол entrepreneur буюу одоо шинэ бүтээл оновчтой саналыг дэмжих бодлого. Тэгэхээр энэ шинэ бүтээл оновчтой саналыг дэмжих хүрээнд бол бид зайлшгүй эмэгтэйчүүдийн бүтээлч хандлагыг л өрнүүлэх хэрэгтэй. Харьцангуй эмэгтэйчүүд бол шинийг санаачлагчд байдаг. Дандаа шинэ зүйлийг санаачилж идэг, амьдралд туршиж идэг, хэрэгжүүлж идэг. Гол нь нөгөө
бас ингээд юм хий гэсэн сэтгэлтэй хүний хажууд дэмжих хүн байх хамгийн чухал гэдэг те. Тэгэхээр энэ шинэлэг санаачлагыг дэмжиж авч явах энэ дэмжлэгүүд бас нийгэмдүүдийн хангалттай сайн биш байгаа. Хууль эрх зүйн орчны хувьд ч тэр яг байгууллага аж ахуйн нэгжийн хувьд аваад утсан ч гэсэн эмэгтэйчүүдийн гаргасан санал санаачлаг яг өөрт нь хаяглагдаж чадж байна уу юу? Тэгэхээр энэ байдлыг бид нар хөхүүлэн дэмжиж эмэгтэйчүүдийнхээ бүтээлч хандлагыг өрнүүлэх үүднээс бүтээлч сарна гэдэг хөтөлбөрийг өрнүүлье. Өмнө нь бол бид нар ингээд за Монгол Ардын намын бэлэгдэл өөрөө сарна. Тэгтэл одоо юу гэдгийг гоо сарна гэд манайхан бол хийгээд сурцсан, хөвшчихсэн нийтлэг нэг ойлголт байдаг. Манай залуучууд бол алтан сарна гэдэг. Тэгэд гоо сарна гэхээр өнгөн талтай бид нар бол нэг эмэгтэй хүн гоо сайхан байх хэрэгтэй юм шиг хандлага яваад идэг. Гэтэл чи яагаад заавал гоо байхын тулд ажиллах хэрэгтэй юм шиг те. Тэгвэл бид нар яагаад бүтээлч хандлагаараа илүү энэ олон сарнаануудыг цэцэглүүлэх боломж байхгүй гэж. Тэгээ энэ бүтээлч байдлыг дэмжснээрээ эмэгтэйчүүдийн нийгэмд үзүүлэх, эдийн засгт үзүүлэх үүрэг оролцоо нөлөөлөл илүү их мэдрэгдэнэ гэж ингэж ойлгож байгаа. За тавд нь бол national values буюу энэ үндэсний асуудал, үндэсний үнэт зүйлийн асуудал. Тэгээд өнөөдөр Монгол хүн бол төрснөөрөө Монгол эмэгтэй хүн болгон бахархах тэр сэтгэлийг бид төрүүлэх хэрэгтэй юм аа. Бид нар эмэгтэй хүн, ээж хүн эх орноороо бахархаж, эх орноороо ёс заншлаараа, өв уламжлалаараа бахархаж ээж бидний үр хөвгүүд ирээдүй эх орноороо бахархна, үндэс түүхээрээ бахархна. Бид бод Монголын их эзэнт гүрний үр удамшид. Тэгэхээр их хаттынхаа, хаадынхаа сургаал энэ уламжлалыг тухайн үед одоо бидний мөрдөж ирсэн их засаг хуулинд байсан, зарим нь бол одоо бичигдээгүй хууль ёс заншил хэлбэрээр ирсэн энэ үндэсний үнэт зүйл, өв уламжлал, соёл, түүхийг үр хөвгтдээ уламжлуулж үлдээх хүмүүс нь эмэгтэйчүүд. Мэдээж боловсролын байгууллагын үүрэг гүйцэтгэл байлгүй яах. Гэхдээ бид нар өнөөдөр зөвхөн боловсролын салбарт хүүхдэд найдаж орхисноос, гэрүүлийн хүмүүжил, гэрүүлийн оролцоо дутагдсанаас өнөөдөр бас бидэнд олон сул талууд илэрч байгааг эмэгтэйчүүд нь маш сайн мэдж байгаа. Тийм учраас ээжүүд өөрсдөө өөх түүхээ мэддэг байж ш түүнийгээ үр хөвгтдээ үлдээдэг ийм одоо юу гэдгийг үндэсний үзэл үнэт зүйлийг бэхжүүлэхэд гарна би оролцох хэвээр. Тэгээ энэ агуулгынхаа хүрээнд бас 5 хөтөлбөр боловсруулж байгаа. Одоо эхний бодлого дээр гэхэд эрүүл Монгол ээж хөтөлбөрийг хэрэгжүүлье. За дараа нь одоо Motherhood дээр бол 5 сая Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлье, тэ. Энтерпренеур дээр бол одоо бүтээлч сарна хөтөлбөрийг хэрэгжүүлье. Одоо стратеги академитайгаа хамтраад эмэгтэйчүүдийн академи байгуулъя. Хамгийн сүүлийн одоо үндэсний үзэл санаан дээр бол үндэсний үзэлтэй эх орно гэсэн үнцэрхэг үзэл биш, үндэсний үзэлтэй эх орно гэсэн Монгол гэсэн сэтгэлгээтэй хүнийг төлөвшүүлэх зөв Монгол хүний гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлье гэдэг ингээд 5 бодлоготой 5 зорилт дэвшүүлж ажилласан. За тэгээд сая намын баг хурлынхаа өмнө манай эмэгтэйчүүд бас удирдах зөвлөлөө хуралдуулж энэ 5 бодлогынхаа хүрээнд манай дэд ерөнхийлөгч нар маань өөрсдийн хариуцах бодлогыг дэвшүүлж за ингээд 105 одоо Монгол Ардын намын 105 жилийн ойн хүрээнд бид энэ онд 15 бүтээлч ажил хийхээр санаачлаад ингэ явж байна. За баярлалаа. Тэгээд яг энэ 15 санаачилж байгаа ажлын нэг ажил нь манай нийслэлийн социал демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны бас зохион байгуулж байгаа. Манай өөрийн туяа дарга манаас санаачилсан ментор 105 хөтөлбөр байгаа. Тэгээд яг энэ хөтөлбөрийн нээлт бас сайхан болсон. Тэгээд яг энэ ментор менти гэдэг одоо бид нэр үе үед ярьдаг штэ тий. За нэг ингээд хүн ментор хийгээд тухайн одоо эмэгтэй, тухайн оролцогчийн тий одоо магадгүй улс төр за эсвэл бизнес эсвэл одоо бусад салбарт манлайлах одоо өөрийнхөө туршлагыг тийм ээ хуваалцах гэх мэтчлээ ийм ажлууд бас өрнөдөг. Ер нь яг энэ ментор менти хөтөлбөрийг та одоо яагаад анх санаачилсан бэ? Ер нь яг юугаараа яг энэ онцлог яг энэ холбоонд тийм ээ хэрэгжүүлэхээр онцлог байгаад байгаа вэ? Тэр талаар бас тайлбарлавал. Би ер нь бол бас холбооны ерөнхийлөгчөөр нэр дэвшээд бодлого танилцуулж авах үедээ намын дөрөвдөх стратеги хэмжээний хийсэн судалгаан дээр үзэлж бодлого гаргасан. Ер нь бол би уламжлалт шинжилгээний бодлого явах хэрэгтэй гэж боддог. Аливаа зүйл дээр бид бас нэг тэнцвэр баланс хангаж явах нь хамгийн чухал. Ямар ч ажил бодлого дээр нэг уламжлалт шинжилгээний бодлого 3 үеийг хамарсан бодлого чухал байдаг. Тэр тусмаа манай эмэгтэйчүүдийн байгууллага бол насны ангиллал байхгүй. Үе үеийн эмэгтэйчүүд, социал демократ үзэлтэй үе үеийн эмэгтэйчүүд, насны эмэгтэйчүүдийн эмэгтэйчүүдийнхээ үйл ажиллагаанд оролцоод явах боломжтойгоор онцлог. Яг ийм онцлогтой байгууллагын хувьд бол бид 3 өчигдөр юу хийж ийсэн, өнөөдөр юу хийж байгаа, ирээдүйд юу хийх гэж байгаа гэдэг дээр энэ 3 цагийн хэлхээн дээр 3 үеийн одоо алтан хэлхийг бас холбож явах хэрэгтэй. Бидний ахмадууд, өнөөдөр ачаа урч байгаа эмэгтэйчүүд, ирээдүйд залуу эмэгтэйчүүдэд бэлтгэх энэ бодлого бол тасралтгүй явж байгаа хэрэгтэй.
Тэр жагуулгаараа энэ ментор менти гэдэг энэ хөтөлбөрийг ментор 105 гэдэг нэр агуулгын дор санаачилсан. Тэгэд ануужин дарагтаа бас талархлаа илэрхийлээ. Энэ хөтөлбөрийн маань маш сайхан шүүрч авч ажил хэрэг болгож нээлттэй хийсэн. Одоо нийслэлийн хэмжээнд 45 ментор тодорхой боллоо. Ментенера шалгаруулад аавна. Орон нутагт одоо 60 ментор менти бас гарч ажиллана гэдэг. Бид нар саяхан бас одоо Дархуул аймагта энэ арга хэмжээнийхээ орон нутгийн нээлтийг бас ингээд хийгээд ирлээ. Тэгэхээр ер нь бол энэ хуучны байсан систем, энэ шин зүйл бас огт шинэлэг ажил гэж бол би харахгүй байгаа. Тэгэхээр хуучин бол Орос социализмын үеийн одоо гэдэг юм уу Оростой бид нар их ойрхон ажилладаг байх үед куратор гэдэг нэрээр их орж ирж байсан юм бэл. Би яг нөгөө Эрдэнэт үйлдвэрт ажиллаж байсан үний хувьд надад үйлдвэрийн нэг тийм суц школ үйлдвэрийн явж исэн түүх алдаа оноо юун илүү ийсэн юун дээр алдчихсэн гэдэг ийм зүйлүүд бас надад арай илүү эд юм шиг байна. Тэгээ үйлдвэр төр ч гэсэн ялгаагүй бид нар багшааны барилдлага барилдуулдаг. Ахмад ажилтнаа шинэ орж ирж байгаа ажилтнаа даатгаж өгдөг. Засан зохицуулдаг. Байгууллагын соёлд сургадаг. Тэр байгууллагын үнэт зүйлийг мэдрүүлдэг. Дээр нь тэр ажлын одоо онцлог шин чанарыг ойлгуулдаг, мэдэрдэг. Хөрсөн дээр нь ингээд гараараа эмэрч үздэг. Хэдийн мэдлэг боловсралтай мэрэгжил эзэмшээд ирсэн ч гэлээ гэсэн тухайн байгууллагын соёл одоо нийгэмшин гэдэг бол хамгийн чухал. Тийм учраас өнөөдөр Монгол Ардын намын дэргэдэх социал демократ Монголын эмэгтэйчүүдийн холбоонд шинээр элсэж орж байгаа шинэ гишүүдэд бол энэ байгууллагын үнэт зүйл соёлыг ойлгуулж, мэдрүүлж, сургах, дадлаг туршлага олгох энэ бол ханаас ч сураад олж авахгүй юм мэдлэг боловсрал туршлага тийм. Тэгэхээр хэрэгж заахгүй зүйлийг яг л ийм одоо дадлагаас бусдын туршлагаас зааж олгох хөтөлбөр гэж ойлгож байна. Тэгээд өнөөдөр манай нийслэлийн бол бас 45 эмэгтэйчүүдийг сонгож за улс төр нийгэм эдийн засагт цаг үе тутамдаа өөр өөрийн цаг үед манлайлж хийж бүтээсэн түүхтэй өөхтэй өнөөдөр хийж бүтээгээд явж байгаа энэ сайхан бүсгүүчүүдэд ментор болгож гаргасан. Тэгээд эндээ бол одоо сайхан шинэ охтуудаа ментиг хийлгэж тэр хүн өөрийнхөө онцлог зүйл дээр тэр ментороос дадлаг туршлагыг олж авч илүү богино хугацаанд бусдаас суралцах замаар өөрийгөө хөгжүүлэх боломжтой нээж өгч байгаа. Тэг нэг юугаарч бас солилцохгүй тийм мэдлэгийг л хурлуулж авах гэж бодож байгаа. Ер нь нөгөө эмэгтэй улс төрчийн нэг замналтай одоо юу гэдэг туулж байгаа одоо бэрхшээлэнч гэдэг юм уу ерхэд бол төстэй. Гэхдээ хүн болгон нөгөө туулж байгаа замнал бүх зүйл нь өөр учраас тэр хүнээс сонсох туршлага одоо үе та түрүү хэлсэн одоо ахмад дунд залуу үе гэдэг энэ үе болгонд нөгөө өөр өөрсдийн гэсэн онцлогтой байдаг байх гэж боддог. Яг тэрийг ингээд хоорондоо ярилцах тийм алтан боломж бол надад хэрвээ одоо магадгүй өмнө ч юм уу ингээд зохион байгуулалт гэсэн бол би бас яг оролцох тий. Одоо та өөрөө ментор болсон шүү дээ тий. Тэгээд бас ментитэй болж байгаа. Тэгээ энэ ташрамд бас айгаа маш мундаг бүсгүй манай ментигээр бас болж байгаа юм билээ. Тэгээд тэрэнд бас маш их талархалтай байгаа. Тэгээ залуучууд ч гэсэн одоо би бинийгээ одоо чадах мэдэх зүйлээрээ дэмжих. Ялангуяа нөгөө эмэгтэйчүүд нeenийгээ дэмжих гэдэг тэр одоо үзэл бодлого тий. Яг энэ ментор менти хөтөлбөрөөр бас илэрч гарах юм болоо гэж бодоод байгаа. Би бас онцлог нь ингэж хараад байгаа. Ментор менти гэхээр ментор нь ингээд нэг настай хүн байх хэрэгтэй юм шиг тий. Менти нь ингээд залуучууд байх хэрэгтэй юм шиг ойлголт байгаад идэг. Хүүхнүүд бидний хувьд бол тийм биш байна. Манай менторууд бол бас харцангуй залуу эмэгтэйчүүд өнөөдөр ментор хийж байна. Одоо жишээлбэл та өөрөө ментор тий. Улс төр тодорхой хэмжээний туршлага хуримтлуулчихсан. Бас эн чинь нийслэлд нийслэлийн иргэдийн хурлын одоо төлөөлөгч болоод сонгуулийн гал улс төрийн нөхцөл байдлыг мэдэрч гисэн за өөрийнхөө мэрэгжил туршлагаар тодорхой хэмжээний одоо мэдлэг боловсролоо эзэмшээд авчихсан амьдралд бас тодорхой үйл тавиад ингээд нэг амьдралын зах зугаас ойлгоцсон ийм хүмүүс ментор болж байна шүү дээ. Ер нь бол тэнд бол насны ялгаа алга. Гэхдээ менти болж байгаа хүмүүс дотор ч гэсэн өөрийнхөө салбараар мэрэгжсэн хэрнээ улс төрийн туршлагаараа бага. Яг социал демократ холбоонд эсэд орохдоо бол шинэ хүн байна. Энэ холбоонд сургаж авахын тулд бид нар өөрөөс нь залуу хүнээр ментор хийлгэнэ гэдэг чинь бас сонирхолтой байхгүй юу? Яг тэгвэл хүн насан туршдаа суралцдаг. Зөвхөн ахмадууд гэдэг юм уу, эгчмэд нь одоо ахын дүүдээ сургадаг гэдэг зарчмаас илүү бие биенээсээ суралцах боломжийг олгож байгаагаараа ментор ментигийн алтай хэлхий бас их сонин би өрмөц болох болов уу гэж ингэж харж байгаа. Тэгээ манай менторууд бол за манай улс төрийн бодлогын зөвлөлийн гишүүд бас нэлээд манай холбооны улс төрийн бодлогын зөвлөлийн гишүүд нэлээд энэ ментороор орж ирж байгаа. Тэгээд энэ хүмүүс бол үнэхээр манай энэ холбоог бодлогын төвшөнд яаж авч явах хэрэгтэй юм бэ? Ер нь бол энэ холбооны гүйцэтгэх үйл ажиллагаанд гүйцэтгэлийн үйл ажиллагаанд буюу гүйцэтгэх засаглал нь бол холбооны гүйцэтгэх засаглал бол удирдах зөвлөл шүү. Удирдах зөвлөл тэндээс сонгогдсон одоо дэд ерөнхийлөгч нар тий. За ингээд гинсек ерөнхий нарийн бичгийн дарга энэ холбоог
гүйцэтгэх удирдлага маань энэ удирдах зүйл маань гэж яаж авч явж байгаа юм бэ гэдгийг бахурал маань хянаад удирдах зүйл энэ гүйцэтгэлээ тайлагнаад явах хэрэгтэй. Энд хамгийн том бахурлын хажууд одоо бодлогын зөвлөмж өгж байгаа гүйцэтгэх удирдлагт бодлогын зөвлөмж өгж байгаа байгууллага нь өөрөө улс төрийн бодлогын зөвлөл. Тэр энэ бодлогын зөвлөлийн гишүүд яг энд одоо ментор хийж илүү их бодлогын дэмжлэг үзүүлж байгаагаараа манай энэ хөтөлбөрийн бас их онцлог болж байгаа гэж харж байгаа. Тэгвэл би танаас нэг сонирхолтой асуулт асууя. Хэрвээ та менти байвал ямар хүн танд менторлаасаа гэж бодож байна? Би илүү Gen Z үеэс авах байсан баг. Тэгээ одоо бол яг хоо ингээд бас тодорхой хугацаанд өөрийнхөө төвшөнд бол бас туршлага юмаа хоримтлуулчлаа. Одоо ингээд 40 гарчлаа харьцангуй бид нар ч юм бол дундаж өрөг орчлоо шүү дээ. Ачаа өрх цаг үедээ ирчлээ. Тэгэхээр мэдээж одоо суралцах юмаа үе үеийнхнаасаа ахмадуудаасаа одоо хичнэраасаа суралцаад явж байна. Нөгөө талдаа ойлгож чадахгүй байгаа яг тэр сегмент бол энэ охтууд байна. Тэгээ би баг тэднээс сурах байсан гэж бодож байна. Хойлоос таны төвшүүлж байгаа бодлого тий за одоо эмгтээчтэй холбооны хийж хэрэгжүүлэх ажлын талаараас ярилцлаа. Тэгээд бас таны хувь хүний талаар ярилцахыг аягүй хүсэж байна. Яагаад тэгэхээр ер нь одоо эмгтээ хүн, ээж хүн, тий улс төрч эмгтээ гэдэг ингээд маш олон зүйлийг улс төрч явж байгаа эмгтээчүүд нөгөө одоо жиг нуруун дээрээ үүрч явдаг. Та одоо яг өөрийнхөө хувийн танилцуулгыг бас манай бүсгүүчүүдэд танилцуулаач. Тэгээ би бас нөгөө өөрөө гишүүнийгээ мянган ирчүүдтэй цуг мөр зэрэгцэн ажиллаж тийм ээ удирдах явсан хүн гэж бас сонссон Эрдэнэт үйлдвэрт. Тэгэхээр бас яг тэр олон ирчүүдийг бас ингэж командалж тийм яг ингэж ажиллаж байсан бах. Тэгээ одоо яг ингээд эмгтээчүүдийн холбоонд ирэхлээр энэ онцлог юу вэ? Танд ер нь ямар санагдаж байна гэд ер нь яг энэ хувийн одоо танилцуулгаас манай бүсгүүчүүдэд танилцуулаач. Би түрүү хэлсэн 6 хүүхэдтэй айлын бага охин. За өөрөө ам бол долуулаа 5 хүүхэдтэй. За 3 охинтой 2 хүүтэй. Тэгээд одоо бол гэр бүлийн хувьд бол харьцангуй бас сайн хантай учраас одоо хүүхнүүд маань бас их сайн хань ижилтэй байж л явж шүү яг үндэ. Сайн ханыхаа буйнд бас нийгэмд ажиллах, өөрийн нийгмийн оролцоог хангах чиглэлдээ илүү их идэвхтэй ажилдаа хандах энэ хүссэн зүйлийг их боломжоор хангагдаж явах цацтай эмэгтэй. Тэгээ хүүхдүүд маань одоо бас 2 бага охиноос маань одоо 2 бага охин маань л арай нялх бага байна да. Манай 3 том бол бас хөөрхөн бие даатсан. Энэ дашрууд нөхрөөдөө баярлаа гэдэг. Тэргүй яг ирчүүд бас баярлаа гэж хэлэх хэвээр. Удахгүй ирчүүдийн баяраас болох гэдэг. Одоо бол яг би улсад нэг 21 жил 22 дахь жилдээ ажиллаж байна. За үүнээс нэг 10 жил төрийн албанд би ажилласан. Мэргэжлийн хяналтын салбарт санхүүгийн байцаагчаас эхлээд аймгийн газрын дарга хүртэл мэргэжлийн хяналтын салбарт ажиллаад за бас их хувь зээлгаар Эрдэнэт үйлдвэртэйгээ холбогдож Эрдэнэт үйлдвэрийнхээ ерөнхий захирлын санхүүгийн эзэг хариуцсан зөвлөхөөс эхлээд одоо бас ерөнхий захирлын орлогч газрын дарга гэдэг ингээд шатнд ажилласан. За би ер нь бол Эрдэнэт үйлдвэрийн санхүү эдийн засгийн асуудлыг хариуцж байсан. Үйл ажиллагаа талыг хариуцж ажиллаж байсан. Тэгэхээр та чинь санхүүгийн миний үндсэн мэргэжил бол би эдийн засагч хүн. Мэргэсэн нэгтлэн бодогч татврын мэргэсэн зөвлөхийн зэрэгтэй. За 2020 онд бизнесийн удирдлагын докторийн зэрэг хамгаалсан. За боловсролын хувьд за төрийн удирдлагын мэргэсэн менежер. За юм ба. Төрийн албанд 10 жил ажиллахад бол мэргэжлийн хяналтын салбар надад бас их хэцүүлэг өгсөн. Зарчимтай ажиллах, төрийн хууль тогтоомжийг дээдлэх, хэрэгжүүлэх, за төрийн албаны бас мөн чанарыг олбуулж бас их ажлын дадлаг туршлага олгосон. За Эрдэнэт үйлдвэрт бол одоо өстой үнэхээр 8 жил ажиллахдаа дэлхийн 2 том их сургууль төгссөн хэмжээний л туршлагыг олж авсан. Тэгээ энэ том айлд. Тэгээ бас их онцлогоор баг би чинь 7,000 гаруй хүнтэй манайх чинь нэг энэ чинь 30% нэмэгтэй 5,000 гаруй ирчүүдтэй ажиллаж исэн хүн чинь өнөөдөр 125,000 эмэгтэй холбоонд одоо гишүүнтэй энэ холбооны удирдаад одоо хэд дахин олон эмэгтэйчүүдтэй ажиллах бас их боломж өндөр надад ховор боломж тий олон ирчүүдтэй ажиллаж байсан. Өнөөдөр бол хамгийн олон эмэгтэйчүүдтэй ажиллах боломж гарч байгаа. Их өөр өнцөг, өөр ертөнц байдаг. Тийм учраас бас их тийм одоо мэдрэмжийн хувьд бол арай өөр мэдрэмж төрөд байгаа шүү. Яг тэгж байгаа хэ. Би таньдас нэг сонирхолтой асуулт асууя гэж бодож байна. Хүмүүс одоо юу гэдэг эмэгтэйчүүд өөрсдөө нэг одоо би зарчимжтай эсвэл одоо би хүнийг уучлалтыг сайхан сэтгэлтэй ч юм уу гэд нэг тодорхойлдог штэ тий. Та өөрийгөө нэг 3 одоо тодорхойлтоор тодорхойлооч. Санхүүгийн хүн чинь ер нь тэгээ нэг сайхан штэ гэдэг штэ. Бач их хурлд нэр дэвшиж сонгуульд одоо улс төрд орж ирэхээс өмнө яг л үйлдвэрийн санхүү хариуцчихсан учраас
жоохон ширүүн байсан юм шиг байгаа. Тэгээд сонгуул нэр дэвшээ явсан чинь намайг манай тойрогт гэсэн үе энэ үрэ зэрэлч нийт гэсэн юм уу. Тэгэхээр жоохон зарчимтай тийм ширүүн байсан юм болов. Нэг зарчимтай дүр төрхтэй байсан юм болов гэж боддгийг. Гэхдээ миний аав ээжээс надад олгосон суур хүмүүжил, миний ах эгч нарын бас надад ингээд суулгасан суур хүмүүжил юм уу гэж би боддгийг. Аав ээж маань зэрэг хүмүүс байсан учраас бас ер нь цагийн эмэг цагт нь хий гэдэг юм зарчимтай байсан. Цагийн эмэг цагт нь. Нэг дөрөв нэг л юм да. Тийм дээ. Гэхдээ би харьцангуй зөөлөн буулт зөөлөн те. Магадгүй нэг далаалтан жоохон ширүүн мөртлөө буултан зөөлөн юм болов гэж би өөрийгөө бас боддгийн. Тий. За тэгээд дараагийнх нь ер нь яг зарчимтай бүгд явж байгаагүй юу? 3 тодорхой зарчимтай. За бас өрөвчгөн. Тий. За тэгээ ер нь бол бас жоохон эмоцтой шүү. Яг нийтэд ил гаргуулж хэлээ сэтгэл хөдлөлтэй. Манай өнөөдрийн дугаарт оролцож байгаа оролцогч маань өөрийгөө энэ бол манай нөгөө нэвтрүүлгийн уламжлалт бас асуулт байдаг. Тэгээд зарчимч, өрөвч, за тэгээд хамгийн сүүлд нь одоо сэтгэлийн хөдлөл ихтэйг тодорхойлж байгаа. За яагаад энэ асуултыг асууж байгаа юм бэ гэхээр эмэгтэйчүүд нь өөрийгөө ярих нэг бага байдаг юм байна. Тэгээ дандаа гэдэг нөгөө бусдыг ярьдаг, бусдад талархлаа илэрхийлдэг. Яг ингээд өөрөөс нь асуухаар би чинь ямар хүн бэлээ гэдэг энэ бодлыг бас айгүйх юм хойшоо тавьд юм байна. Тэгээ би энэ удаагийн дугаартаа бас илүү их таны одоо бодлого чиглэлийг ярихаас илүү тэгэхээр таны хувь хүн ямар хүн те дээрэс нь за бас манай бүсгүүчүүдэд танилцуулах тийм ээ танилцуулгын бас ийм хүн ийм бүсгүй байх нь байна гэд танилцуулах чинь ороос маш их олон хувийн асуулт асуусан баха. Тэгээд уучлаарай. Баярлалаа сонирхолтой байлаа. За тэгээд одоо манай нэвтрүүлгээс өнөөдрийн подкастнаас ер нь дугаар болгоноос нэг ийм уриалга гаргадаг юм. Тэгэхээр бид хоёр сая woman гэд тийм ээ 5 толгорт бодлого манай 5 хүүхдээ ээж өөрийн туяа гишүүн манаас төвжүүлж байгаа. Энэ бодлогын хүрээнд бас эмэгтэйчүүдийн холбоо, социал демократ Монголын эмэгтэйчүүдийн холбоонд бас олон өөрчлөлт чимжилт, олон хөтөлбөр явах юм байна гэж ойлголоо. За тэгвэл таны хувьд одоо эмэгтэйчүүдэд юу гэж уриалмаар байдаг вэ? За ер нь бол одоо бид нар сая бас их том бодлогын зорилт хийсэн хурлаа хийлээ, бодлогын зорилтоо томьёоллоо. За Монгол Ардын намын одоо дарга, учрал дарга энэ арга хэмжээнд бас тодорхой уриалга төвшүүллээ. Энтэй уялдуулаад бид цаашдаа ер нь хүн болгон эмэгтэй хүн болгон бодосоо гэдэг зүйлийг нам улс төр үл харгалзаж эмэгтэйчүүдийнхаа төлөө дэмждэг байгаасай. She for she байгаасай. Ингэхдээ өөрчлөлтийг өөрөөсөө ихтүүлье гэж уриалмаар байна. За тэгвэл өнөөдрийн бит хоёрын одоо нэвтрүүлгээс төвшүүлж байгаа ураа She for she. She for she. За хоёул хамтлаггүй. Тэгээ she for she. Маш сонирхолтой асуултууд бас асуугаад түнд хариулж байгаа танд маш их баярлалаа. Тэгээд дараагийн нэг асуулт нь бид нар одоо амьдралтаа өвлгөр дуурал авдаг тий. За эсвэл одоо энэ эмэгтэй бол үнэхээр одоо нийгэм за эсвэл одоо бусад салбарт мундаг явж байгаа юм байна. Би одоо яг энэ эмэгтэйд яг энэ чиглэлээр бас одоо үлгэр дуурайлаа болж гэдэг юм уу те. Ер нь одоо бид нар нөгөө цагийн ментор менти гэж ярьдаг шиг таны хувьд за Монгол эсвэл гаднаас ч гэдэг юм уу үлгэр дуурайлаа авдаг. За эсвэл одоо нэг иймэрхүү те эмэгтэй гэж боддог одоо тийм төрлийн юу байгаа юу? Одоо role model гэх юм уу те. За би хамгийн түрүүнд ээжигээ хэлнэ. Хүүхэд наснаасаа л одоо миний хамгийн их үлгэр дуурай авч бахархаж харж хайрлаж ээжгээл бол эмэгтэй болох юмсан гэж бодож хардаг байсан эмэгтэй хүн бол миний ээж. Тий. Манай ээж ч одоо цэргийн хүнтэйгээ 6 хүүхэд төрүүлсэн гэхэд ер нь их цэмцгэр штэ. Одоо 80 хүрч байна. Тэгэхэд саяхан л ээж маань хумсан улаанаараа, уулын улаанаараа өснө хиймтэй бигүүчтэй хэвээрээ тий. Гутал аваад өгсөн ч гэсэн өсгийн намхан байна гэж голдог юм байсан. Тэгэхээр би ээжээр их бахархдаг. Тэгээд 45 он бол одоо ажилдаа ордог хүүхдүүд нэх баг байхад өглөө эрт босоод хар үрээр босоод гэр орноо цэвэрлэл хоолунд хүүхдүүдийнхаа угаахарчих бүх юмыг амжуулаад гэлцэл ингээл явдаг. Одоо хүүхдүүд яривал баг гайх бах дээр үт чинь нэг юм ариун цэврийн өслөг энтергээд байгуулгаас нэрж гэр орныг үздэг байсан шүү дээ. Манайх дандаа цэвэр чайлаар шалгардаг байсан. Оо за. Тийм тэгээ би ээжээр их бахархдаг. Миний хамгийн анхны одоо бахархан дуурайж харж өссөн хүн бол миний ээж. Тийм одоо хоёр дахь хүн бол би бол мөнхөөгөө хэлнэ. Мөнхөөгөө бол одоо бас Монголын төр нийгмийн зүтгэлтэн өөрийнхөө биеийг авч явж байгаа эмэгтэй хүний хувьд үг хэл яриа үзэл бодлоо илэрхийлж байгаа, байр сууриа илэрхийлж байгаа. Энэ бүх тэгээ дээр нь нийгэмд хийсэн тэр хүний оруулсан хувь нэмэр энэ үнцгийг харахад бол Монголын гэр бүлийн үнцэн гэдгийг хамгийн ихээр ярьж мэдрүүлж байгаа хүн. Гал хуламт хөдөлгөөний одоо
одоо үндэсний хэмжээний хөдөлгөөнийг санаачлаад одоо хүртэл идэвхтэй гарсан өнгөд одоо ингээл аваа явж байгаа. Бас гайхамшигтай эмэгтэй. Би Эрдэнэтэд ажиллаж амьдарч байхдаа Эрдэнэтийн Монголын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүнээр ажиллаж байсан. 5-6 жил эрт ажилласан шүү. Тэгээ энэ хугацаанд эмэгтэйчүүд рүү гэж хэлсэн арга хэмжээ ихтэй мөнхөөгөө ус их өрдөг байсан. Миний урилгыг бас авч ирдэг байсанд нэг талархдаг. Тэгээ мөнхөөгөөр их бахархдаг Монгол эмэгтэйчүүдээс. За гадна талдаа бол яг одоо бол Японы ерөнхий сайдыг маш их сонирхож ажиглаж харж бас бахархаж байна нэг үнэ хэлэхэд. Яг тийм тийм. Дэлхийн дахинд нэг за 17 улсын ерөнхий сайд 19 улсын Яндураг бол ерөнхийлөгч эмэгтэй байна. Хамгийн сүүлийн одоо эмэгтэй ерөнхий сайд бол Такэйчи. Такэйчи ерөнхий сайдын гаргаж байгаа бодлого, улс төрийн зоригтой шийдлүүд, харизм надад таалагдж байгаа. Тэгээ сая бол үнэхээр бас л гайхалтай түүхэн шийдвэр гаргаж Японы либерал арчсан намчууд бас их тийм өмнөлгөө олгуулж чадаагүй сонгуулаар ингээ хамтарсан засаг байгуулсан улс төр бас тийм амар биш үед 64 настай эмэгтэй бол өнөөдөр Монголд яаж үнэлэгдэх вэ? Гэтэл манай одоо бидний эмэгтэйчүүдийг үнэлэмж нь бас арай өөр байгаа даа. За Япон Такэйчи бол өнөөдөр 64-тэй эмэгтэй улс төрд гайхалтай манлайлалыг үзүүлж Япон улс бол илүү их тийм бас эмэгтэйчүүдийг бол арай өөр төвшөнд хардаг. Магадгүй нийгэмд үгүйсдэх үүргэн ч гэсэн арай өөр гэж хардаг шүү дээ. Гэтэл энд бол эрс эмэгтэйчүүдийн хувьд эрс өөрчлөлт хувьсгалыг хийж чадж байгаа. Маш итгэл өгч байгаа. Маш хүчрхэг эмэгтэй багтаа бас ажиллаж байна. Ард нь бол тэр одоо эдийн засгийн асуудал хариуцсан сайд нь 82 оны эмэгтэй байна. Гэл ингээл харахад бол би бас их тийм Такэйчи сайдыг бас их тийм манлайллыг харж бодлогын бас их үнэхээр бас нэг анхаарал татчихсан шүү. Тэгээд бас энэ удаагийн дугаар маань олон улсын эмэгтэйчүүдийн өдрийг тохиолдуулсан дугаар. Тэгээд миний хувьд ч гэсэндээ ер нь одоо амьдралынхаа үлгэр дуурайл авдаг эмэгтэйчүүдийн одоо хамгийн номер 1-т бол ээжигээ яг аргагүй нэрлэхэр байна. Тэгээд таныг сайн хэлсэн чинь манай ээж бас их залуухан эмэгтэй байдаг. Тэгээд би ээжихээ яг 20 насны нөгөө эд галтай дөлтөө үед нь гарч исэн. Тэгээд төржсэн. Тэгээд одоо баг ээжтэй чинь үеийн юм шиг л ярилцдаг. Тэгээд яс энэ ташрамд ээжтэй маш их хайртай шүү гэдгийг хэлээ. Тэгээд бид хоёроос өнөөдөр нөхрөөдөө баярлаа гэж хэллээ. Тэгээд ээж нартаа баярлаа гэж хэллээ. Тэгээд охтууд нь бас өнөөдөр бас охтуудаа баярлаа гэж хэлсэн томохот шүү дээ. Би бас 2 охттой нэг охинтой. Тэгээд манай охин одоо 6 нас сая хүрсэн. 2 сарын 2-нд Сүхбаатар жанжны төрсөдөр төрсөн. Миний охин бас 2 сарын 2-нд төрсөн. Том охин маань. За охтоо бас хайртай шүү. Гурван охиндоо хайртай шүү гэлээ. Эмэгтэй хүний амьдралд тэ саад бэрхшээл олон зүйл тохиолддог л доо. Одоо ялангуяа бид нар чинь үр хөвгтэй тийм ээ одоо түрүүн миний хэлсэн ус төр гээд амьдрал гэр бүл гээд бид нар бүгднийг бас ингэж үүрэж явдаг. Тэгээд энэ нөхцөлд таны одоо магадгүй тийм ээ хэцүү нөхцөл байдал ч гэх юм уу үүсвэл та ер нь яаж даван туулахыг хичээдэг вэ? Ер нь таны амьдралыг ийм даван туулахад хэцүү ч юм уу байсан үе байгаад та яг тэрийг та ингэж даван туулж билээ гэж бодогддог тийм үе байна уу? Байлгүй ах вэ? Хүний амьдрал юм болохоор жаргал зовлон ээлжилжэл оршин штэ. Хүнд хэцүү зүйл, хагцал зовлон, өвчин зовлон за тэгэл мэдээж эн чи гэр бүл эмчин гэр бүлийн арс сар асуудал гэд байлгүй ах вэ? Тэгээ одоо 5-5 хүүхдээ чинь бас бухимдалгүй байна гэж бас байхгүй тий. Тэгээ улс төрд явж байгаа эмэгтэй хүн гэдэг ингээд тал талаа бодоход бол мэдээж хүн болгонд байдаг асуудлууд эмэгтэй эмчин байж л байгаа. Хүн л эмчин байгаа. Тэгээ би бол боддгийн аливаа асуудлыг нэг жоохон ухаан зарж тавих юмсан л гэж боддгийг. Ер нь уур ихтсэн газар ухаан тутдаг. Эсрэгээрээ ухаан тутсан газар уур уцаар гардаг. Тийм болохоор би ямар нэгэн асуудал тулгархад бол нэг яаран шийдвэр гаргаж яаран үг хэлхийг нэг боддгоо. Тэгээ хантайгаа бас гэр бүл битэрч одоо үндсэндээ том охин маань 2004 оных миний өчсөн. Тэгэхээр одоо 22 3 хүрчлээ. Тэгээд хантайгаа амьдраад энэ 23 4 жил болчихлоо. Тэгэхээр чи битэрт бас нэг маргах түр тарих юм бас байна шүү дээ. Тэр үед бол би бол дугаалвар очдөг. Тэр үед хатуу хатууг хэлж янз бүрийн юм хэлж одоо сэтгэлтэй юм хийж яхаар чимэг үйсэн дээр үүдэг. Тэгээд ер нь жоохон бодож шүүх дуурахыг ямар нэгэн байдлаар юм хэлэх ёстой доо гэж бодоод нэлээд бодож хэлдэг. Жоохон жинтэй хэлчихдэг юм шиг байна тий. Аль болох ууралж байгаа үедээ л одоо баг юм ярих хэрэгтэй л гэж боддог шүү дээ тий.
Тэгээд ер нь бол аль болох эмэгтэй өөрөө өөрийгөө тайвшруулах хэрэгтэй юм шиг санагдтiin. Ганцаараа авах цаг хугацаа өөртөө гаргахыг боддог. Жохон бохомцсон стресс үедээ бол гэдэг нэг байнгын өрөөндөө сайхан алуун давста баанд хэвтэл тайвшрна да. Тийм. Тэгээ одоо бас таны түрүүний асуултанд би бас нөхөртөөгөө 14 жил болж байгаа. Тэгээд манай нөхөр та сая хэлсэн ингээд нөгөө гэр бүлийн амьдралд бас ингээд тэг маргалдах ч гэдэг юм үл ойлгоцох ч гэдэг юм даван туулахад бас тийм цаг хугацаагаад байдаг. Тэгээд миний хувьд бас Америкт суралцж байхдаа гал гараад тэгээд яг өөрийнхөө одоо биеийн бас тодорхой хэмжээний эсхийг бас түлэгдэжсэн. Тэгээд тэр үед бас манай гэр бүлийн хүн одоо юу гэдэг эрэгтэй хүн бол яг тийм хэцүү цаг хугацааг бол даваад гардаг юм байлээ. Тэгээ би болохоор нөгөө эмэгтэй учраас сэтгэл жоохон ингээл те энэ хүн одоо ингээд би юм төрөхтэй ч гэдэг юм ингээд үлдчихвэл одоо манай нөхөр манай найз залуу байсан л та тухайд тэгээд ингээд орхиод явж болооч гэдэг юм уу те одоо яанаа гэж маш их айж төржсэн. Тэгэхэд бас яг миний хажууд бол за ямар ч байсан би байна мэдээж хэрэг нэгдүгээрт хоёрдугаарт яг тийм аимшигтай бас дүр төрхийг хараад ингээд эрэгтэй хүн бол хайрлаад байж идэм байлээ. Тэгэхээр одоо ингээд эргээ бодоход эрэгтэй хүмүүс бас одоо юу гэдэг улс төрч эмэгтэйчүүд гэдэг юм уу. За ингээд ийм та бит хоёр шиг ч гэдэг юм уу тийм ээ одоо улсын орныхоо төлөө эмэгтэйчүүдийнхээ төлөө хийж бүтээ гэж бодож байгаа эмэгтэйчүүдийн ард одоо байгаа эрэгтэйчүүд тийм ээ бол яг ийм хүчтэй тулгуур тэгээд дээрэс нь маш их бүр ингээд өндөр ойлголцолтой байдığım юм гэж бол би хараад байна. Биднийг байгаагаар нь хайрлаж чадчихсан. Харин Тэр нь байгаагаар нь л хайрлаж байгаа. Энэ хүн энэ ажилгүйгээр, энэ хамт олонгүйгээр, энэ нийгэм итгэхгүйгээр энэ хүн хин чиш болно гэдгийг мэдэрч байгаа байхгүй. Тэгэхээр яг байгаагаар нь хайрлаж байгаа. Эрчүүдтэй бас их баярлах хэрэгтэй. Тэгээд яг үнэ. Тэгээд би яг тэр үед нөгөө нөхөртөө маш их баярлаа гэж хэлхийг хүсэжсэн. Талархлаа илэрхийлэхийг хүсэжсэн. Тэгээд таны хувьд яг нөхөртөө яг энэ үед нь ингээд би баярлаа гэж хэлэх байсан ч хэлж чадаагүй дээ ч гэдэг юм уу. Эсвэл одоо би эргээд ботход энэ үе маань бид хоёрын хамгийн одоо ийм үе байсан ч гэсэндээ ингээд даваад хамтаа тулаад ирсэн шүү гэдэг тийм үе байвал манай үзэгчтэй бас хуваалцаа тэгээ хоёлын нэвтрүүлгээ өндөрлөө. За тэгэл яг бид хоёр бол гэр бүлийнхээ хоорондын ярилцааны асуудлыг хин нэг нь буулт хийх, хин нэг нь одоо нэгэд авах гээд авахгүй тэгээд ямар ч байсан хоорондоо зохицол учир олол явчихдгийг. Хүний амьдралд мэдээж одоо ах トゥ төрөл садан одоо ингээл бас нэг хүнд хэцүү үед тулгарх юм байна шүү. Хамгийн хайртай хүний алдах бол хүнд хамгийн хэцүү. Тэгээд тэр цаг үед яг дэргэд байж туршид тулж тэр одоо сэтгэлийн хамгийн хүнд хэцүү зүйлийг ойлгож мэдэрч туршина гэдэг бол хамгийн өнгө туршиг. Тэрийг хэлэх нөхрөөсөө мэдэрсэн. Тэгээд магадгүй би тэрийг илэрхийлж чадаагүй явж байгаа бах. Тэр цаг хугацаа одоо баг өнгөрөөд 1 жил орчмол болж байгаа шүү байна. Тэгээд нөхртөө бас их баярлалаа гэж хэлмээр байна. Хайртай шүү байна да. Хүнд хэцүү цаг үед дандаа хажууд маань бат бүх хэрэм болж зогсоо сэтгэлийн хамгийн их хүчийг харьцаа авдаг. Түмшиг баярлалаа гэж хэлээ да. За ингээд өнөөдөр бас манай дугаарын онцлог олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг бас хамгаалах өдрийн одоо онцлогтой дугаар байгаа. Тэгээд манай энэ удаагийн дугаарт бас бид бүхний урилгыг одоо хүлээн авч хүрэлцэн ирсэн. Өөрөө гişүндээ би бас нэг юм цэцгийн баглаа. Тэгээд энэ маань болохоор манай эмэгтэйчүүдийн нийслэлийн социал демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны ийм юу юм одоо алчуур юм. Тэгээд энэжээрээ бид нар бас хамтаараа хийлгээд STW нийслэл гэж бичсэн. Тийм. Тэгээд энийг бас танд билээлээ. Тэгээд гоё эмгтээчүүдтэйгээ уулзахдаа энэ одоо алчуураа зүгээд тэгээд уулзаарай гэж бас танд хүсмээр байгаа юм. За баярлалаа. Ямар гоё билээ вэ? Баярлалаа. За. Хүн болгоо эмгтэн хүн болгон цэцэг авах дуртай тий. Нийт бас бүх сайхан Монголын ээжүүд, эмэгтэйчүүд, бүсгүйчүүд, охтууд та бүхэндээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Тэгээд эрүүл их хамгийн сайхан бүхнийг хүсье өрөөё. За баярлалаа. Сонирхолтой сайхан нэвтрүүлэгтээ урьсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдрийн энэ подкастыг үзэж байгаа, сонсож байгаа нийт бүсгүйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэдэг бол бид баяр гэхээс илүү бүтээлч хандлагатай, бүтээл сэтгэлгээтэй үр дүнтэй өнгөрөх ёстой өдөр гэж боддог. Тэгээд эмэгтэй хүн болгон эмэгтэйчүүдийн эрхийн төлөө дуурна гэдэг бол нийгмийн сайн сайхны төлөө дуурч байгаа юм шүү. Эмэгтэйчүүдийн дуу хоолойг дэмжиж байгаа эрчүүд бүхэн нийгмийн сайн сайхны төлөө бас дуурдаг юм шүү гэдгийг хэлмээр байна. Ингээ та бүхэндээ аз жаргал эрүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. За баярлалаа.